Öğretim yersin. Тогда еще был колледж. Рит колледж не ставился. И видя это прекрасное здание, я подумала, колледж в таком прекрасном здании? И сегодня, вернее, в прошлом году, когда создали консерваторию, я сказала да. Теперь это настоящее, это здание соответствует тому, что должно быть здесь. Өнөөдөр бол энэ сайхан байшин бол үнэхээр яг Монгол Улсын консерваторийг төлөөлж сайхан харагдаж байна. Обращаясь к магистрантам, хочу сказать. Би одоо шинээр сургалтаа эхэлж байгаа магистрантуудаа хандаж хэдэн үг хэлье. Для того, чтобы учить студентов бакалавров. За, бакалаврын оюутнуудыг сургахад вам придётся учиться самим 10 раз больше. Та нар бакалаврын оюутнуудад ирээдүйд багшлахад тийм учраас та нар өнөөдөр бакалаврын оюутнуудаас 10 дахин илүү ажиллах ёстой шүү. А вот сидящим здесь самым молодым? А харин энэ сууж байгаа хамгийн залуу хүүхдүүдэд я хочу сказать, чтобы вы стремились поступить в магистратуру. Та бүхэн ирээдүйд магистрийн оюутнууд болох, магистрийн хөтөлбөрт хамрагдах тэр оюутнууд болохын төлөө ирмэлцэж тэмүүлж ажиллаарай гэж хэлмээр байна. Ваше государство, ваше министерство, ваша администрация консерватории. Манай танай одоо орны одоо төр засаг яам мөн одоо Монгол Улсын консерваторийн захиргаа. И самое главное ваши преподаватели. Хамгийн гол нь та нарын багш нар. Сделали все для этого. Бүх одоо зүйлүүдийг та бүхний төлөө хийж байгаа. Я желаю, чтобы вы были магистрами как можно скорее. Та бүхэнд бүгдээр магистрантууд болоорой гэж та бүхэнд хүсье ёо. Я хочу передать привет от коллектива, многотысячного коллектива Бурятского государственного университета. За би мянган одоо багш ажиллагсад оюутнуудаа өөрийн сургууль болох Бурятын улсын их сургуулийг төлөөлж. Я знаю, что лучший подарок в начале учебного года это книги. А хичээлийн жилийн хамгийн сайхан бэлэг бол ном байдаг учраас я хочу подарить вот эту книгу про университеты магистранта. Их сургуулийн таха энэ нөхөн номыг магистрантуудад. Это хороший учебник по курсу педагогика психологии высшей школы. Энэ бол дэд боловсролын судлал болон сэтгэл судлалын талаар бичигдсэн гайхалтай ном байгаа. А эти учебники я хочу подарить учебной части госпоже Гульфайрус, потому что здесь о том, как развиваться ваша консерватория. Энэ хоёр ном бол консерватория ер нь ихтэй сургууль яаж хөгжих тухай учраас би энэ хатагтай Гульфайрус бэлгэлж байна. Спасибо. Баярлалаа. Сайн байна уу? Өдрийн мэнд. Так получилось, что я приехала в Монголию. Совершенно неожиданно для себя познакомилась с группой замечательных людей, которые окончили Ереванскую государственную консерваторию. Би ингээд Монгол оронд ирээд надад их аз завшаан тохиолдож, миний оронд байдаг Ереваны улсын хөгжмийн консерваторийг төгссөн гайхалтай хүмүүстэй танилцах завшаан надад олдсон юм аа. В процессе общения я почувствовала такую любовь и такую теплоту к моей стране. К людям моей страны, что это зародило во мне взаимные чувства. Тэгээд би энэ сайхан хүмүүстэй уулзаад ярилцаж явах нөхцөлд тэр хүмүүс Армян улсад хичнээн их хайртай, Армян улсыг хичнээн их санаж байгаа тухай би мэдэрсэн. Тэгээд би мөн адил Монгол улс надад яг тийм сайхан сэтгэлийг төрүүлж байна. Открытие магистратуры это большое достижение. Я очень рада, что в этот знаменательный день для вас я нахожусь рядом и делю это время с вами. Магистрийн хөтөлбөрийг эхлэн гэдэг бол үнэхээр гайхалтай том үйл явдал. Тийм ийм та бүхний хувьд энэ сайхан чухал өдөр энэ тайзнаа зогсоод та бүхэнтэй энэ цаг үе мөчөд хамт байгаадаа би маш их баяртай байна. Я вас поздравляю, искренне радуюсь за вас и желаю, чтобы это стало началом великих побед. Би та бүхний өмнөөс маш их баярлж байна. Би бас та бүхэнд баяр хүргэмээр байна. Тэгээд одоо миний хүсэх зүйл бол ирээдүйд одоо энэ сургалтын хөтөлбөр бол маш олон амжилтыг танай сургалт авчрах болтугай гэж ёо. За, эргэм зочин багш нартай баярлалаа. Мөн одоо Шарва багштай бас баярлалаа.
ажлыг өндөр амжилт хүсье. Одоо таашна шинжил ухаан технологийн сургуулийн номын сангийн дарга доктор профессор Гүлнар багшийг урьж байна. Өнөөдрийн бидний баярт одоо өргөцсөн олон хүндэт очод байгаа. Бидний нэг Гүлнар багш маань бас баярын мэдлэгээ те мөн бас одоо баярын бэлгтээ ирсэн багш байна. За баярлалаа. Та бүхэндээ энэ сайхан гахалтай өдрийн мэндийг хүргье. Магистрийн сургалтыг эхлэх сургалт судалгааны их сургууль болно гэдэг бол их амар ажил биш. Би өнөөдөр шинжлэх ухааны технологийн сургуулийн эрдмийн зөвлөлийн гишүүний хувьд судалгаа цорилсан их сургууль болох тэр дотроо магистрийн сургалтыг зоригтойгоор эхлүүлж байгаа манай үндэсний консерваторийн их сургуулийн хамт олон эрдмийн зөвлөлийнхэнд гүн талархал илэрхийлэхийг хүсэж байна. Юу нь бол ямар ч их сургууль тэр дотроо магистр докторийн сургалтыг зоригтойгоор эхлүүлэх бол амаргүй. Тэр статусыг авахд эрдмийн хамт олон өөрөөр хэлбэл хувь боловсролын одоо дээд сургуулийн хувь заацнаар магистрас дээш цолтой хүн хичээл заагч гэдэг юм уу шаардлага маш өндөр байдаг. Тийм болохоор өнөөдрийн энэ магистрийн сургалтын нээлтийн ажиллагааг эхлүүлж байгаа манай эрдэм шинжилгээ сургалт судалгаа эхлүүлж байгаа энэ үндэсний их сургуулийн хамт олонд энэ их хүнд хариуцлагатай ажилд нь амжилтыг хүсээд хоёр их гахалтай номыг бас бэлгэл хийх хүсэж байна. Энэ бол 18 оны боловсрол соёлын шинжлэх ухааны спортын яам багшийн хөгжлийн жил гэж зарласан. Тэгэхээр багшийн хөгжил гэж номыг би бас энэ номын санд нь гардуулъя. Хоёр дахь ном бол судалгаа сурсан төгөлшүүрлэх болоход судалгаа сурсан энэ манай гадаад хэлний институт шүтээсийн профессор багш нарын орчуулсан гайхалтай судалгаанд энэ ном болвол магистр оюутнуудад хэрэг болох байха гэж найдаж байна. Гуравт би зүгээр нэг гарч иж магистрод баяр хүрэхээсээ илүү хоёр зүйл амлахыг хүсэж байна. Нэгт шинжлэх ухааны технологийн сургууль олон улсын мэдээллийн сан ашигладаг ирэх авсан байна. Саяхан дэд захирал Гүлээ ирээд багшаа танай энэ мэдээллийн санг манай консерваторийн багш нар ашиглах боломжийн талаар манай дижитал айхтар одоо хэвлийн гадастай болсон энд та бүхэн өөрийн судалгааныхаа ном тарааж өгөх материалуудыг хэвлүүлэх ийм боломжийг би одоо хавсарн захирлын хийж байгаагийн хувь манай сургуулийн профессор багшны жишгээр та бүхэн үйлчлэх боломжтой гэдгийг амарч байна. Тэгэхээр бас намайг зүгээр ч үрэг болчих юм аа гэж чинь. Тийм. Хоёр дахь нэг зүйл бол магистрийн сургалтын эхний хичээл бол оршил хичээл байдаг. Тийм ээ. Суур хичээлүүд байдаг. Энд би бас сая хичээлийн жилийн нээлтэн дээр бас ингээ хүндэт профессор алсан соёл урлагийн сургуулийн. Тийм болохоор ер нь соёлын судлал, соёл судлал өөрөөр хэлбэл энэ манай хөгжин бичгийн коллеж гэж одоо олон жил бидний чихэн дадал болсон гайхалтай төвхтэй энэ их сургууль болж байгаа сургуулийн үе үеийн профессор багш нар баярлахын аргагүй баярлаад энэ профессоруудад хичээл заах гэж байгаа оюутнуудын хадстай тэгээд эхний хичээлд нь би бас нэг оршил хичээл орж өгөхөө бас амлая. Ингээд та бүхэндээ амжилтын дэгийг хүсэж хөл одоо энхүү хоёр ном маань та бүхний сургалт судалгаанд их хэрэг болох болов уу гэж сая би номныхаа тухай хэлсэн. Тэгээд ганц магистр оюутнууд биш профессор багш нар бас эргүүлгээд идэвхгүй байхаа гэж найдаж байна. Танай манай хоёр сургууль голын иргэний хоёр тал байгаа. Өөрөөр хэлбэл замын хоёр тал байгаа учраас шинжлэх ухааны технологийн сургуулийн дижитал номын сан судалгааны их сургууль болоход та бүхэндээ хамтарч ажиллахад бэлэн байна. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.